Тэгэхээр яг миний өөрийн мэрэгшил болохоор сэтгэл зүйн зөвлөгөө. Тэгэхээр хүн болгонд яриад байдаг юм аа надад ирдэг. Тэгэхээр яг хүний дотоод ертөнц рүү нэвтрж орох боломжтой. Тэгээд нандин харилцааг үүсгэж чаддаг. Яг чин сэтгэлээсээ ямар ч баг байхгүй тийм харилцааг үүсгэдэг нь. А ер нь сэтгэл судлалын мэрэгжилчин дандаа одоо амьдралтай холбоотой учраас хичээл болгоноор хүүхдүүд бие даалттайг хийдэг, судалгаа хийдэг, ярилцлага авдаг. Тэгээд сүүлийн үед бол бид нар мэдээлэл технологийн одоо хэрэгсэл нэлээд хөгжсөн учраас дандаа бид нар одоо кино, тэг мэдээллийн хэрэгслэр гарч байгаа тэр зүйлүүд нь нийгмийн ямар асуудлыг хүндэж байна. Хүмүүс жишээлбэл гендерийн талаарх тогтсон одоо тэр хандлага ойлголтуудыг яаж хүргээд байна. Эсвэл эрэгтэй хүн, эмэгтэй хүн гэж байх ёстой гэдэг нь одоо соёлынхоо нийгмийнхаа талаасаа яаж өөрчлөгдөж байна ч юм уу. Тэрийг агаа өөр талаас нь хараад өөр дөрөө ер нь бол сэтгэл судлалын хичээлүүд бүгд төр үед үгээр хүн эхлээд өөрөөгөө таньж авах хамгийн чухал. Тэгээд орчин тойрны хүмүүсийг нийгмийнхаа талаас асуудлыг өөрөө судалдаг учраас дандаа тийм дадлага болж явж идэг нь агаа чухал сонирхолтой болдог сэтгэл судлалын хичээлүүд бол. Тэгэхээр маш олон салбарт хувааж идэг ганцхан зөвлөгөө өгдөг гэж ойлгож болохгүй. Боловсролын салбарт хүүхдүүд ер нь одоо яагаад хичээлийн хоцрогдоод байна? Яагаад хичээлээс засартаад байна? Сургуулийн орчин нь үнэхээр аюулгүй орчин байж чадж байна уу? Хичээлийн хөтөлбөр нь хүүхдүүдийн нас сэтгэл зүйн онцлог тохирж байна уу ч юм уу, тийм. Маш олон зүйлийг судалдаг. Судлааныхаа хүрээнд бол хүмүүсийн хамгийн үр бүтээлтэй ажиллаж амьдрах ерөнхийдөө эцсийн зорилго нь бол хүмүүсийг илүү хачирхалтай болоход чиглэсэн гэж хэлж болно. Сэтгэл судлалын салбаруудыг зөвхөн ингэдэг нэг ойлгомжтойгоор хэлэхэд бол суурь судалгааны салбар, хэрэглээний салбар гэх хоёр бачдаг. Суурь судалгаа нь болохоор ерөнхийдөө судалгаа хийгээд явдаг бол хэрэглээний нь болохоор өдөр тутмын амьдралын асуудлыг шийдвэрлэхэд яг чиглэсэн байдаг. Сэтгэл судлалын оюутнууд бол бакалавр төгссөн үедээ ямар нэг байгууллага, компани ч юм уу те худалдааны компани, ашиг компани ч юм уу тиймэрхүү арай тийм өөрөхтийнхөө үтсэн мэдлийнхаа төвшөнд таарсан ажлыг бол олох боломжтой. Тэгээд цаашаа одоо жишээлбэл сэтгэл зүйн зөвлөгөө өгөх гэж юм уу те. Тэгэх юм бол илүү нарийсж байгаа учраас магистрийн зэргээр суралцах юм бол шаардлагатай. Нөгөө талаасаа сэтгэл судлалч нь өөрөө аагүй сониуч байхыг шаарддаг, маш их судалгаа бас хийдэг, маш их юм унших хэрэгтэй гэдэг учраас судалгааны чиглэлийн тийм сониуч юм хүм уншдаг юм аагүй боддог тийм хүн байвал аагүй зүгээр. За тэгээд сэтгэл судлалч нь ерөнхийдөө ер нь нэгэн болж байгаа зүйлийг ойлгох, яагаад гэдгийг мэдэх те. Тэгээд нөлөөлөх гэх мэт маш олон тийм зорилготой гэдэг учраас зарим талаасаа одоо харилцааны чадвар, хүмүүс нөлөөлөх чадвар гэх мэт зүйлүүд бас шаардлагатай байдаг. Гэхдээ жишээлбэл инженерийн сэтгэл судлаар хийж байгаа юм бол яг технологитой илүү харьцах учраас бас технологийн талаасаа бас мэдлэг хэрэгтэйг бол авчиж байгаа юм л та. Тэгэхээр яг тийм гэж хэлэхэд жоохон хэцүү. На миний үнэт зүйлс юу юм бэ гэдгээ аюу сайн мэдэх хэрэгтэй. Тэгэхээр хүн болгонд өөр нэгэн үнэт зүйлсийг зарим хүмүүсийн хувьд болохоор та санхүүгийн эрхчлөө ч юм уу тэр нэг айгу чухал гэдэг ажил сонгоход тий. Зарим хүмүүсийн хувьд болохоор тэр ажил нь өөрт нэг айгу тийм би даасан эрхчлөөтэй одоо ажлын цагт баригдахгүй тийм ажил хийхийг хүсдэг ч юм уу. Зарим нь болохоор айгу гоё офис суухыг хүсдэг ч юм уу. Зарим нь илүү тийм нэр нөлөөтэй алтан тушаалыг хүсдэг ч юм уу. Зарим нь гэр бүлдээ цаг зарцуулах боломжтой ажил байх хэрэгтэй ч юм уу. Тэгэхээр яг үнэт зүйлсээ айгу сайн мэд хэрэгтэй. Тэгээд сэтгэл судлалын сонгогч хүмүүсийн хувьд яг үнэт зүйлсний хөвчлөө гэдэг үгээр би дааж ажиллахыг хүсдэг хүмүүс байдаг. Сэтгэл судлаач хүмүүс бол ерөнхийдөө би дааж ажиллаа хийдэг. Тэр нь тэр хүмүүст эрхчлөө бас тодорхой өгч өгдөг. Хоёрт нь болохоор хамтарч ажиллахыг шаарддаг учраас хүн хувь хүмүүсийн хоорондын харилцаа гэдэг зүйл тэр хүний хувьд үнэт зүйлс нь байвал тохиромжтой гэж хэлж болно. Тэгэхээр сэтгэл судлаар сурч байгаа оюутны хувьд бол маш олон чухал чадваруудыг суралцдаг. Тэгээд сүүлийн үед бол хүмүүс нөгөө IQ гэхээс илүү EQ гэж их ярьдаг болсон. Тэр нь юу гэсэн үг вэ? Сэтгэл хөдлөлийн оюун ухаан гэдэг. Тэр нь өөрийнхөө сэтгэл хөдлөлийг удирдах чадвар байна. Бусдын сэтгэл хөдлөлийг ойлгох чадвар байна. Бусдаа ерөнхийдөө бол харилцах чадвар гэж хэлж болно. Тэгэхээр тэр харилцах чадварт нэг талаасаа суралцдаг учраас ажлын байран дээр гараад ерөнхийдөө өөрийгөө одоо
зүгээр илэрхийлж бустай зүгээр харилцахтай айгүй сайн суралцдаг. Тэгэхээр нэг талаасаа тэр юм. За нөгөө талаасаа судалгааны чадвар сайн болж хөгждөг учраас аливаа байгууллагаар очиод судалгаа хийгээд тэр судалгаан дээр үндэслээд тэр асуудлыг шийдвэрлэх гарцыг олж хардаг. За тэгээд 4 жилийн хугацаанд сурч авах хугацаанда маш олон даалгавар хийдэг. Өөртөө тэр хичээлийнхаа хажуугаар ерөөхдөө дадлагжаад явчихдаг учраас ажлын байран дээр очиод ерөөхдөө төсөл дээр ажилладаг юм уу те ямар нэг төслийг аваад явдаг юм уу. Тэр талаасаа бол айгуу тийм хөрөх чадвар сайтай. Ямар нэг төсөл дээр ажиллаж болж байгаа судалгааны байгууллагат ажиллаж болж байгаа. За тэгээд худалдааны байгууллагат одоо худалдааны менежер ч юм уу те тэр талаасаа хүмүүс нөлөөлөх тийм салбарт ажиллаж болж байна. Төрийн бас маш олон байгууллагууд байна. Нэг нийгмийн сайн сайхан төлөв үйл ажиллагаа болж байгаа тийм байгууллагат ажиллаж болж байна. Эсвэл төрийн байгууллагат ажиллаж болж байна. Цагдаагийн байгууллагат ажиллаж болж байна. Цагдаагийн газар сэтгэл зүйчтэй байна те. Тэгэхээр маш олон газар бол ер нь бол ажиллах боломжтой. Зайст яг нэг стресс судлаач хийж хараалаа нэг кино дээр гардаг шиг телевизор гардаг шиг хэлсэн ингээл нэг бүдэн дээр суугаад хин нэг нэг яриулал ойлуулал үгүй одоо чи ингэж өстой чи буруу гэж нэг одоо ингүүл зү болно шүү гэдэг хэлэн гэж бодлоо орд ирсэн чинь Монголын төгс заагаал эсвэл математик статистик заагаал те тэнгуут ингээд нэг хоёр дахь курс болол нэлээ урт гартаа манай ангийн баг нэг тодорхой хувь нь бол бас энэс бол бас мэдлэгээ өөр ангир бас солиж исэн тэ энэ юутай холбоотой хэрэг нэг хүлээлт гэдэг зүйл айгүй өөр байдаг талбарт. А мэдээж эдгээр нөө хүсэл гэдэг зөвлөгөөх арга зөв одоо гэдэг нь одоо гэр бүлийн сэтгэл судлал, хүүхдийн сэтгэл судлал гэдэг юм уу сонирхолтой хичээлүүд бол энэсэн суур хичээлийг авсанлах ухааны мэдлэг хасны дараагаар одоо үзэж исэн. Тэнгүүт нөгөө нэг яг зөв системтэй л явж исэн юм байл л дээ. Миний хувьд гэвэл яг анхны татлаг бол их хүүхдээ эрүүл мэндийн үнсэн зүйл төр бол хийжсэн. Аа мөн нэг татлагаа бол би олон улсын байгууллага төр хийжсэн. Аа тэгээд бас нэг татлагаа үйлдвэрлэлийн татлаг гэдэг нь ангиараа бид нэр хамтдаа хөдөө явж одоо төвийн болон баруун өнгийн аймагуудын иргэдээ судалгаа аваад юм ихэдөө Монгол хүний сэтгэл зүйнслэг ямар байна гэдгийг судлах оролцоо хийжсэн гэсэн. Энд нэг зүйлийг хардаг нь мэрэгжил гэдэг бас сүлийн одоо энэ технологийн эрүү үед бол нэг мэрэгжилттэй хүн болох гэдэг нь өө би ганцхан баг ин юм багшаал энийг явж юусоо болохгүй болчиход байгаа. Яагаад гэвэл тэр хүн хүрх ажиллах нөхцөл нь талбар нь аа нөгөө ажиллах гадаг хүмүүс нь магадгүй тэр технологи нь өөрөө нөгөө мэрэгжлээсээ илүү хөгжөөд байгаа учраас энэ ингээд олон төрөлтэй байж болох гэдэг гэсэн. Сэтгэл зүйн зөвлөхөө хөөс сэтгэл зүйн сургалт хийж болно. Хамгийн бас нэг сонирхолтой ажил нь сэтгэл зүйн судалгаа хийж болно. Энэ судалгааг дан аз ингээл асуудалтай өндөр хийх албагүй шүү дээ. Өнөөдөр Монгол судлагтаагүй үүтм асуудал байна. Монгол тамирчидтэй одоо юу гэх юм 2000 одоо хэдэн оны ч юм байли бид хэдэн медаль авах боломжтой вэ гэдэг та судлах боломж бас байгаад шүү дээ. Тэгэхээр ер нь бол ажлын талбар маш өргөн бөгөөд нээлттэй байгаа. Маш өргөн бөгөөд нээлттэй. Мэргэжлээ сонгоогүй байна гэдэг чинь тухайн хүн өөрөө юу хүсээд байгаагаас гадна юу ч чаддгаа сайн ойлгож мтэг байна гэсэн үг. Таньж мтэг байгааг 3 жилийн дараа 5 жилийн дараа хаа өрх гээд байгаа. Тэр хийснээр тэр хүн бусдад юу өгөх гээд байгаа. Ямагдгүй ямар асуудлыг шийдэх гээд байгаа. Тийм л юм хийчихсэн гэж боддог. Гэтэл өөрөө нь бодоод байгаа мэргэжлийн төсөв өөр байвал болохгүй нэ дээ. Тэгэхээр тэр хүн маань яг юу хийх гээд байгаа, юу хийвэл өөрөө сайхан болох гээд байгаа тий. Тэрийг бодсон дараахаар сонголтоо хийнэ. Эний юу хэлсэн мэхэр фрактал дээр ажиллах. Яг энэ одоо нэг юм одоо талбар дээр юу болдог вэ гэдэг бол тэр сургуулийн ширээний ар сууж исэн одоо онлайн мэдлэг олж авч исэн үе бол яг энэ бодит байдал дээр хэрэгжих тал арай өөр үүдэг. Гэхдээ мэдээс хөрөл байгаа. Ер нь бол бусад хүмүүст тайлбарлахад те ерхэд тайлбарлахад асуудал хаана байна? Тэнд тодорхой шийдлийг тодорхой зөвлөмжийг л өгдөг мэрэгжил. Нэгсэндэ хүнд зөв амьдралын хөвшлөл зөв амьдралын чиглэлийг л гаргаж өгдөг байх нь тийм. За баярлалаа. Энэ удаа сэтгэл судлалын үндэсний төвийн сэтгэл судлаач Дэл Хамсүрэнтэй ярилцлаа. Одоо яг сэтгэл судлал гэдэг мэргэжлийг сонирхож байгаа
ихэнх хүүхдүүд бас ийм бодолтой байж магадгүй. Би нэгдүгээр курст орж ирээл шууд хүмүүстэй ярилцаал, зөвлөгөө өгөөл, практик дээр ажиллаал. За одоо та ингэх хэвээр гээд ярина гэж би үнэхээр яг тэгж бодож байсан. Тэгэл ингээл зүуд хүний зүудийг сонсонгуудаа за эн чинь бол ийм зүг бэлгтэй мэлгтэй гээл тэгж ярина гэж бодож исэн бол тэр бол бүр үнэхээр шал өөр байсан. Яг ингээд их сургуулийн сэтгэл судлалаар сурж байгаа энэ мэрэгжил гэдэг бол өөрөө бүр цэвэр шинжлэх ухааны үндэслэлтэй. Нэгдүгээр курстэй орж ирээд ерөнхий суурийн хичээлүүд үздэг. Бүх чиглэлийн яг 10 жил сурдаг шиг математик, физик, монгол хэлгээ бүх төрлийн хичээлүүдийг сонгож судалж үзэн. Тэгээд 2-р курстэй орж ирээд оноогоороо чагсаад тэгээд ингээд яг сонгосон мэрэгжлүүдээр ордог. Тэгээд 2-р курсээсээ яг сэтгэл судлалаар сурахын тулд чи яг ямар хичээлүүдийг үтсэн байх хэвээр гэдгээ 2-оос эхэлж үзэн. Тэгээд 3-р курстэй орж ирэнгүүтэй яг ингээд бүр илүү мэрэгжлээд дурлахаар тэм хичээлүүд ордог. Сэтгэл судлал хийдэг мэрэгжил өөрөө яг хүнтэй харилцах мэрэгжил учраас маш хариуцлагатай байх хэрэгтэй. Магадгүй за сэтгэл судлал гэдэг мэрэгжил гоё шүү бүгдээрээ орж ирээрээ гэж хэлээсээ илүүтэйгээр яг хүн үнэн бодит байдлыг нь мэдх юм бол хүүхдүүд илүү чин сэтгэлээсээ дурлаад хизээ чандрахгүйгээр явах байх гэж бодож байна. Тэгэхээр сэтгэл судлал гэдэг мэрэгжил бол хүнтэй харилцах мэрэгжил. Тэгэхээр өөрөө хариуцлагатай, чин сэтгэлтэй. Тэгээд зөвхөн яг энэ мэрэгжилтэй цаг за бүх зүйлээ зориулж чадхаар байх юм бол үнэхээр сэтгэл судлал гэдэг мэрэгжлийг сонгосондоо харамсахгүй. Яагаад гэвэл хэдийгээр ингээд зөвхөн судалгаа шинжилгээгээл хүнээс ингээд завлан хэцүү бүхтүү байдлыг ингээд сонсоод тэрэнд нь эргэл зөвлөгөө өгөөл ингээд бүр ингээд амьдралын хамаг хэцүү юмыг нуруунд дээр ахам шиг санагдчихж байгаа гэсэн энэ маш олон гайхалтай салбаруудтай мөн маш олон эргээд тэр тань дээр очиж үгчлүүлсэн тэр хүмүүс чинь илүү аз жаргалтай байх юм бол бид нарт тэг ямар гоё аз жаргалтай байх уу тэр бүхнийг бодож үзэх юм бол сэтгэл судлал хийдэг мэрэгжил үнэхээр гоё. Ерөнхийдөө оюутнууд 3-4 курстэй ч юм уу яг ямар чиглэлээр явахаа шийддэг байхгүй. Тэгэд яг ямар чиглэлээр ч сонгосон байлаа гэсэн. Ерөнхийдөө одоо манай ангийнхны нийтлэг байгаа байдал нь болохоро бакалавраар төгсөөд магистраар цаашаа өрөлдөж сурна. Сурахтаа болохоор гадаад орнуудад илүү суралцаад тэндээ маш сайн гайхалтай мэрэгжлийн боловсон хүчин болж ирээд Монголд ажиллана гэсэн юм төлөвлөгөөнүүд ярьж байгаа. Ер нь бол Монголдо ингээд мэрэгжлийн дэвшлүүлээ сурцнаас илүүтэй гадаад руу явах тийм хандлага ихтэй байгаа гэсэн үг үү? Ерөнхийдөө бол тиймэд ойлгоно. Ягаад гэвэл Монголд өөрөө сэтгэл судлал гэдэг шинжилгээ ухаан мэдээж залуу хүмүүс байгаа шүү дээ, тийм. Монгол улсаас илүү өмнө олон зуун жилийн өмнө энэ сэтгэл судлал гэдэг шинжилгээ ухаан үүсч хөгжөөд одоо бүр ингээд яг ямар байх ёстой байрандаа ирсэн тэрнээс илүү хөгжөөд явж байгаа улс орнуудад очиод илүү их мэдлэг мэдээллийг авчираад хойч үедээ залхамжлуулах магадгүй бид нарт илүү үр дүнтэй авах гэж бодож байгаа. Хамгийн сонирхолтой юм бол бүх хичээлүүд нь яг ингээд харилцааны сэтгэл судлал, гендерийн сэтгэл судлал гэдэг ингээд курс дэвшлэгдсэн ингээд нарийн хичээлүүд нь ордог. Тэр болгон үнэхээр сонирхолтой. Яагаад гэх юм бол манай багш нар өөрсдөө мэрэгжлийн. Тэгэхээр зүгээр ингээд тахим сууж байгаа бүх хүүхдүүдийг хараад одоо манай хүүхдүүд уйдчлаа, одоо энэ хэрэгтэй гэдэг шууд мэддэг. Тэнгүүдээ за яг энэ чиглэлийн сэдв орсны дараа яг ийм зүйл ажиллаулбал манай хүүхдүүдэд илүү их ой ухаанд нь сууж өгнө гэдэг хүртэл мэддэг учраас бид нарт тийм уйтгартай ч юм уу тийм гонгтой хичээл байдаггүй. Гэхдээ хэцүү хичээл байдаг. Энэ болохоор сэтгэц физиологи гэдэг хичээл байгаа. Энэ нь яаль ч нэг жоохон биологи тал руугаа ороод хүний тарих оюун санаа руугаа ороод ирдэг. Энэ нь жоохон хэцүү байдığım маа нилээн их хичээл сэтгэл шаардлагатай шүү. 10 жилийн багш нар болохоор чи энэ бол ерөхий боловсрол учраас чи заавал мэдэх хэрэгтэй гэдэг тийм. Тэгээ бид нарыг бүр ингээл араас хөөцдөл хийгээчээ тэгээчээ гэдэг. Харин их сурал бол тэгдэггүй. За чи өөрөө мөнгөө төлөөд сурж байгаа. Өөр чиний ирээдүй чиний гарт байгаа учраас би чамд хийх ёстой юм аа, хийх ёстой юм аа, хэлэн заах ёстой юм аа, зан чиний хийх хэсэг чи ерөөсөө миний асуудал биш гэдэг. Гэсэн хэрнээ бүх өөрийнхөө тийм өөх ёстой, олох ёстой бүх мэдээллүүдээ өгдөг. Оюутан тэр дундаас өөрөө хийх зүйлийг шүүрч авч чадна. Яг тэр нь л ирээдүйд нь хэрэг болно. За баярлалаа. Энэ удаад Монгол Улсын Их Сургуулийн Сэтгэл Судлалын ангийн 3-р түвшний оюутан Халиун таалцлаа.